Оройн төрөө үзэгчдээ MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Төлөвлөлт хяналт шинжилгээ үнэлгээний уялдааг хангах сэдвүүт баруун бүсийн сургалт зохион байгуулагдлаа. Манай аймгаас нэмэгц сурталчилсан албан татварын 5 дугаар сарын сугалаагаар 108 азгүй тодорхойлсон байна. Махны үнэ 1000-аас 1500 төгрөгөөр өөрчээ. Байшин орон сууцны 2019 оны тооллого 7 дугаар сараас эхэлнэ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Засгийн газрын хэрэглэх газар Дэлхийн банкны Монгол улсад нийгмийн эгийг хариуцлагыг бэхжүүлэх төсөлтэй хамтран төлөвлөлт хяналт шинжилгээ үнэлгээний уялдааг хангах нь сэдвүүт баруун бүсийн сургалт 4 дугаар сарын 19, 20, 21-ний өдрүүдэд Улаангом хотод зохион байгуулагдаж байна. Манай аймагт энэ 7 хоногт томоохон бүсийн болон орон нутгийн чанартай олон сургалт хэлэлцүүлэг зохион байгуулагдаж байна. Тухайлбал 6 дугаар сарын 17-нд үндэсний хөгжлийн газраас бүсчилсэн хөгжлийн бодлого хэлэлцүүлэг, төрийн албаны зөвлөлийн шийдвэрээр төрийн албаны шинтгэл, төрийн албаны тухай хууль холбогдох дүрм журмыг сурталчлан таниулах хүрээнд төрийн албаны зөвлөлийн гишүүд манай аймагт ажилласан бол өнөөдөр засгийн газрын хэрэглэх газар Дэлхийн банкны Монгол улсад нийгмийн эгийг хариуцлагыг бэхжүүлэх төсөлтэй хамтран төлөвлөлт хяналт шинжилгээ үнэлгээний уялдааг хангах сэдвүүт баруун бүсийн 3 өдрийн сургалтыг зохион байгуулж байна. Өнгөрсөн 6 сарын 17-18-ны өдрүүдэд бол Монгол улсын төрийн албаны зөвлөлөөс Увс аймагт ирж ажилласан байна. За энэхүү төрийн албаны зөвлөлийн ажлын хэсэг бол төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулга түүнийг дагаж гарсан 47 журам зааврыг орон нутагт хэрхэн яаж хэрэгжүүлж ажиллах вэ? Төрийн албаагчид хэрхэн яаж мөрдөж ажиллах вэ гэдэг тал дээр бол зөвлөгөө зааврыг өгсөн. Юунаас гадна бас Увс аймгийн төрийн албаны салбар зөвлөлийн дотоод ажлыг үүсгэхээс гадна тариалан сумын засаг даргын тамгын газрын ажилтаа танилцаж тариалан сумын төрийн албаагчдын төлөөлөлтөд уулзаж ярилцлага хийсэн байгаа. За өнөөдөр бол 6 сарын 19, за мөн 20-21-ний өдрүүдэд Монгол улсын засгийн газрын хэрэглэх газраас баруун 5 аймгийн засаг даргын тамгын газрын ажилтнуудад бол төлөвлөлт хяналт шинжилгээний уялдааг хангах сэдвээр сургалтыг зохион байгуулж байгаа. За энэхүү сургалтын гол ач холбогдол бол төрийн ажлыг хэрхэн яаж төлөвлөх вэ? Түүнийг хэрхэн яаж хэрэгжүүлэх вэ? Хэрэгжүүлсний дараагаар хяналт шинжилгээ үрдүн яаж тооцох вэ гэдэг талаар зөвлөгөө заавар сургалтыг зохион байгуулах юм. Энэхүү арга хэмжээнд бол баруун 5 аймгийн засаг даргын тамгын газрын дараагаар ахтуулсан 10 албаагч ирснээс гадна Увс аймгийн засаг даргын эрхлэх хүрээний 23 агентлагийн төлөвлөлт хяналт шинжилгээ хариуцсан мэрэгжилтнүүд, за мөн 19 сумын засаг даргын тамгын газрын дарга нар бас хамрагдаж байна. Нийтдээ бол зөвлөгөөнд бол 120 гаруй хүмүүс хамрагдаж байна. Төлөвлөлт хяналт шинжилгээ үнэлгээний уялдааг хангах сэдвүүт сургалтаар төрийн ажлыг хэрхэн төлөвлөх, түүнийг хэрхэн хэрэгжүүлэх, үр дүнг нь хэрхэн тооцоолох зэрэг аргачлал болно. Төлөвлөлт хяналт шинжилгээ үнэлгээний уялдаа холбоог сайжруулах хүрээнд зохион байгуулж байна. Мөн энэхүү сургалтаар төрийн албаны тухай хуулийн дүрм журмыг танилцуулах юм а. За баруун бүсийн Дэлхийн банк засгийн газрын хэрэглэх газраас хамтран зохион байгуулж байгаа баруун бүсийн сургалтанд бол баруун 5 аймаг, Баян Улгийн, Захан, Увс ховд 5 аймаг бол оролцож байна. Энэ сургалтанд бол төрийн захиргааны албан тушаалтнууд болон хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудит, бодлого төлөлтийн мэрэгчлэнгүүдийг бол хамруулж мөн дээр нь засаг даргын тамгын газрын дарга нар оролцож байгаагаар онцлог болж байгаа. За яагаад энэ нэгжүүдийг хамтруулж оролцуулж байгаа юм гэхлээр төлөвлөлт хяналт шинжилгээ үнэлгээ хоёрын уялдаа бол муу байгаагаас шалтгаалаад улс орны энэ нийтийн засгийн үзүүлэлтэнд үр дүн гарахгүй байна гэдэг зүйлийг манай хяналт шинжилгээ үнэлгээний газраас бол гаргасан байж байгаа. Тийм учраас энэ төлөвлөлтийг сайн хийж хяналт шинжилгээ үнэлгээний үр дүн сайн гарах юмаа гэдэг утгаар бол энэ хоёр сэдвийг бол хамтдаж оруулж байгаа. Дээрээс нь нэмэгдээд төрийн албаны тухай хууль хэрэгжиж эхлээд удаагүй байна. Энэний дагуу гарч байгаа шинэ журмуудыг танилцуулах ажлууд хийгдэж байна. Байгууллагын улс орны стратеги төлөвлөгөө, байгууллагын гүйцэтгэгчдийн төлөвлөгөө, төрийн албаагчийн гүйцэтгэгчдийн төлөвлөгөөг яаж хийх вэ, яаж хэрэгжилтийг нь хангах вэ гэдэг асуудлаар бол хийж байгаа. Ийм сургалт явагдаж байгаа. Энэхүү сургалтанд баруун 5 аймгийн засаг даргын тамгын газрын дарга, хяналт шинжилгээ, үнэлгээ, дотоод аудитын хэлтээс, хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хэлтээс, төрийн захиргаа, удирдлагын хэлтсийн дарга мэрэгчлэтнүүд, Увс аймгийн 19 сумын засаг даргын тамгын газрын дарга, агентлагуудын мэдээ тайлан хяналт шинжилгээ, үнэлгээ хариуцсан мэрэгчлэлт нь нийт 120 гаруй хүн хамрагдаж байна.
Дараагийн мэдээ. Нэмэгц өртгийн албан татварын урамшууллын ээлжид тохирлыг өнгөрсөн нэм гарагт боловсрол телевиз орон даяараа шүүдэд дамжуулсан. Энэ удаагийн тохиролд 2019 оны 5 дугаар сарын 1-ээс 31-ний өдрүүдэд худалдан авалт хийм бүртгүүлсэн. Баримтыг хамруулсан юм 5 дугаар сарын нэмэгц өртгийн албан татварын тохирлоор манай аймгаас 108 азтан тодорсон байна. Нэмэгц өртгийн албан татварын 5 дугаар сарын суглаа өнгөрсөн нэм гараг буюу 6 дугаар сарын 16-ны өдөр нэмэгц өртгийн албан татварын урамшууллын суглааны тохирол журмын дагуу явагдлаа. Энэ удаагийн тохиролд 2019 оны 5 дугаар сарын 1-ээс 31-ний хооронд худалдан авалт хийж 2019 оны 6 дугаар сарын 15-ны 23 цаг 59 минутаас өмнө бүртгүүлсэн 27 сая 467,628 баримт хамрагдсанаас 50 сая төгрөгийн 1, 10 сая төгрөгийн 2, 5 сая төгрөгийн 19, 1 сая төгрөгийн 254, 100 мянган төгрөгийн 2434, 30 мянган төгрөгийн 24818 баримт тохиролд таарч нийт 27528 иргэн азтан болжээ. 5 дугаар сарын суглаадны тохирлоор 584 буюу хамгийн олон азтан Дархан уулын аймгаас тодорсон бол хамгийн бага буюу 78 азтан Булган аймгаас тодорсон юм. Харин манай аймгийн хувьд нэмэгц өртгийн албан татварын 5 дугаар сарын суглааны тохирлоор 108 азтан тодорчээ. 19 оны 5 дугаар сарын нөөтийн суглааны тохирол сая 6 дугаар сарын 16-ны өдөр явагдсан байгаа. Энэ тохирлоор аймагуудын тухайд 584 азтан хамгийн дээдлийн олон азтан тохирсон Дархан уулын аймаг 584 азтан тодорсон. Доотлол нь 78 азтан тодорсон. Манай аймгийн тухайд болохоор 108 азтан нөөтийн суглааны тохирлоор азтан тодорсон байгаа. Он гарсаар 90 харьцангуй өмнөх онуудыг харьцуулахад харьцангуй бас өсөлттэй явж байгаа. Өмнөх сард 110 азтан тодорсон бол энэ сарын тухайд бол 108 азтан тодорсон. Иргэд маань одоо дахин хэлэхэд суглааныхаа баталгаажуулалтыг тохирол явагдахоос одоо 1 хоногийн өмнө заавал хийж баталгаажуулалтаа хийсэн байж азтанд оролцох боломжтой нөхцөлтэй байгаа. Тэрийг бас их сайн анхаарах хэрэгтэй, дахин анхааруулж хэлэхэд. За 2 дугаар тэгэхээр зэрэг баримт олохгүй тохиолдолд утаснасаа шууд гомдлоо мэдээлэх тийм аппликейшн маань шинжлэхтэй тийм боломжтой болцсон. Заавал манай татварын гэлц дээр ирж юм уу утсаар одоо тийм мэдээлэл өгөх шаардлагагүй, утаснасаа шууд гомдлоо бүртгүүлэх боломжтой болцсон байгаа. Тухайн дэлгүүр дээр зогсож байгаад баримт өгөхгүй болвол шууд өөрөө утсаа ашиглаад утаснасаа гомдлоо бүртгэх боломжтой болсон байгаа гэдгийг бас дахин мэдээлье. Иргэдийн баримт олголтын баталгаажуулалт хангалтгүй азтан баг тодорч байгаатай холбогдуулан татварын байцаагч нар иргэдэд мэдээлэл хүргэх ажлыг сар бүрээ орон нутгийн телевизээр дамжуулан хүргэдэг. Мөн иргэд аж ахуйн нэгж байгууллагаараа үйлчлүүлэхдээ нэмэгц өртгийн албан татварын баримтаа тогтмол авч нэмэгц өртгийн албан татварын суглаагаа бүртгүүлэхдээ үнийн дүн болно. Үсгээ сайн харж оруулаагүйгээс үүдэн алдаа гарч суглаанд оролцох боломжгүй болдог. Иргэдийн зүгээс баримтын дугаарыг шалгаж оруулах шивсэн баримт нь үнийн дүн зөрүүтэй аж ахуйн нэгж илгээгүй төлөвтэй байвал тухайн баримтын дахин давтагдшгүй төлбөрийн дугаараар нь шивж оруулснаар бүртгэлээ баталгаажуулах боломжтой юм а. Мөн баримт аппликейшн шинжлэгдсэнтэй холбоотойгоор төлбөрийн баримт олгоогүй аж ахуйн нэгжийн гомдлыг гар утасны аппликейшнээ ашиглан татварын албанд мэдээлэх боломжтой юм а. Монгол Улсын хэмжээнд гэмт хэрэг зөрчлийн сүүлийн үеийн статистик тоон судалгаанаас үзэхэд эрэгүйн хууль зөрчлийн тухай хуульд заасан мансууруулах сэтгцэд нөлөөтэй эм бэлтгэл бодистой холбоотой гэмт хэрэг зөрчлийн тоо үрд оноос 78%-аар өсжээ. Холбогдсон этгээдүүдийн 50-аас дээш хувийг 16-аас 35 насны хүмүүс эзлэж, энэ гэмт хэрэг зөрчилд өсвөр насны хүүхэд, оюутан сурагчид өртөж байгаа нь нийгэмд тулгымц асуудлын нэг болоод байна. Харт амиг болон мансууруулах бодис сэтгцэд нөлөөтэй эм бэлтгэлийн хор хөнөөл түүнтэй холбоотой гэмт хэрэг зөрчлийн тухай хууль ойлголт өөрийгөө болон бусдыг хэрхэн хамгаалах талаар нийгэмд ойлгуулж таниулахад прокурорын байгууллага нь хүн нэмрээ оруулан ажиллаж байна. Тухайлбал нийслэлийн прокурорын газраас харт амиг мансууруулах болон сэтгцэд нөлөөтэй эм бэлтгэл бодистой холбоотой зөрчил гэмт хэргийн тухай ойлголт. Түүнээс үргэлжлэн сэргийлэх сэдвээр он гарснаас хойш нийт 10 гаруй ихтэйд болон ерөнхий боловсролын сургуулиудад сургалт зохион байгуулсан байна. Харт амигтай тэмцэхэд хуулийн байгууллагаас гадна хүмүүрийн сэтгэл зүтгэл оролцоо чухал болохыг нийслэлийн прокурорын газраас онцоллоо.
Байгаль орчин аялал жуулчлалын яамнаас байгаль хамгаалагчдыг улсын байцаагч эрэхтэй болгох асуудлыг мэргэжлийн хяналтын ерөнхий газарт тавьж хамтран ажиллах гэрээ байгуулсан. Үр дүнд нь эхний ээлжинд 62 байгаль хамгаалагчийг улсын байцаагч эрэхтэй болгож чадварчуулах сургалтанд хамрлаа. Нийт 600 орчим байгаль хамгаалагчийг улсын байцаагч эрэхтэй болгох ажлыг үргэлжлүүлж байна. Мөн байгаль хамгаалагчдыг техник хэрэгслээр хангах ажлыг ч амжилттай үргэлжлүүлж байна. Өнгөрсөн хугацаанд тусгай хамгаалалттай газар нутгийн захиргаатын байгаль хамгаалагчдыг энгэрийн камера, бартат замын машин, дрон аппарат, компьютер зориултын майхан ажлын хугацаар хангах ажлыг Германы сэргэн босголт хөгжлийн банкнаас санхүүжүүлж буй биологийн нулын янз байдлыг хамгаалах нутгийн иргэдийн амжиргааг дэмжих төслийн хүрээнд хийгээд байгаа юм а. Байгаль хамгаалагчдыг чадварчуулах ажлын үр дүнд хулгайн ан, хүрээлэн буй орчны эсрэг гэмт хэргийн тоо багассан ахиц гарч хуулийн байгууллагуудтай хамтарсан илрүүлэлт нэмэгдсэн байна. Иргэдийн зүгээс санаатай болон санамсаргүй байдлаар байгаль орчинд тохирол учруулах тохиолдол гарч байгаа бөгөөд хэрвээ иргэн аж ахуйн нэгж байгуулга нь байгаль орчинд ямар нэгэн байдлаар тохирол учруулсан тохиолдолд зөрчлийн болон эрүүгийн хуулиар хариуцлах хүлээлт анхааруулж байна. Байгаль хамгаалагчид улсын байцаагч эрэхтэй болсноор асуудлыг газар дээр нь хуулийн хүрээнд шийдвэрлэж анхан шатны арга хэмжээ авах боломж бүрдэж байгаа юм а. Октябрийн үндэсний төвийн нийслэл болон орон нутгийн 25 техникийн хяналтын хувьд энэ сарын 10-ны өдрийн байдлаар 344,209 тээврийн хэрэгсэл техникийн хяналтын үйлчлэгт хамрагджээ. Үүний 8,713 тээврийн хэрэгсэл тэнцээгүй байна. Тодорхойлбол өнгө үзэмж ерөнхий байдлын үзүүлэлтээр 4,828, жолооны механизмаар 2,763, гэрэлтүүлэх хэрэгслийн зөрчилтөд 2,607, экологийн үзүүлэлтээр 917 тээврийн хэрэгсэл тус тэнцээгүй байна. Чуулганы нэгдсэн хуралдаанаар үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсгийг хэлэлцэж дууслаа. Хуулийн төсөлтөд холбогдуулан иргэдээс ирүүлсэн санал шүүмжлэлийг уншиж танилцуулснаар үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх нь зүйтэй гэсэн төрийн байгуулалтын байнгын хорооны саналын томьёолоор санал хураалтаа явуулахад чуулганы хуралдаанд оролцсон 62 гишүүний 61 буюу 98.4% дэмжснээр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг дараагийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүллээ. Монгол улсад сарын дундаж цалин 5 дугаар сарын байдлаар 1 сая 157 мянган төгрөг буюу 436 орчим $. Байна. Энэ нь дэлхийн дунджаас 3 дахин бага гэсэн үг юм. Өнгөрсөн онд олон улсын хөтөлбөрийн байгууллага нэгдсэн улсын байгууллагын гишүүн орнуудын хэмжээнд сарын дундаж цалин $1480 тооцож байсан юм. Харин нийт хүн амын тоонд хацуулсан орлогын хэмжээг тооцвол нэг хүнд ноогдох орлого $3270 орчим $. Байгаа юм а. Судалгаанд багтсан 80 улсаас Монгол улс 64 дугаарт бичигдэж байгаа юм. Дотоодын зах зээл дэх хэрэглээний сагсны үнд харьцуулан тооцдог иргэдийн худалдан авах чадвараар Монгол улс 137 орноос 112 дугаарт буюу бүгд найрамд гаргалсан Солонгос улсын өмнө бичигдсэн байна. Монголд ажиллагчдын сарын дундаж нэрлсэн цалин 2019 оны 1-р улиралд 2010 оны 4-р улирлаас 3 дахин нэмэгдсэн хэдий ч худалдан авах чадварыг илэрхийлэх бодит цалин нь ердөө 63.6%-аар нэмэгджээ. Байгууллагын төрлөөр нь авч үзвэл төрийн өмчт үйлдвэрийн газарт дундаж цалин хамгийн өндөр буюу 1,450,000 төгрөгтэй байгаа бол хоршоодын цалин хамгийн бага буюу 548,000 төгрөг байгаа юм а. Дараагийн мэдээ. Манай аймагт энэ хавар мал махны үн ханш өмнөх жилүүдтэй харьцуулахад өндөр байсан. Тэгвэл өнөөдрийн байдлаар малын үн 30-аас 40 орчим мянган төгрөгөөр, жижиглэнгийн махны үн 1000-аас 1500 төгрөгөөр буурсан байна. Манай улс 66 сая малтай бөгөөд жилд 10-аас 12 сая толгойг нийтлэж хүнсэндээ хэрэглэдэг. Манай аймагт энэ хавар мал махны үн ханш өмнөх жилүүдтэй харьцуулахад өндөр байсан. Тухайлбал жижиглэнгийн мах 4-5 дугаар сард 9500 төгрөг, мал 200-аас 230 мянган төгрөгт хүрч иргэд махнаас гарах шахсан цаг саяхан. Тэгвэл тэнгэрт тулсан махны үн 6 дугаар сараас эхлэн буурчээ. Тухайлбал их хонь 165 мянган төгрөг, эр хонь 180 мянган төгрөг, гунын дөнөө хонь 150 мянган төгрөгөөр худалдаалагдж байгаа бол жижиглэнгээр 1 кг хоньны мах 8,000 төгрөг, үхрийн мах 1 кг нь 9,000 төгрөг, тэмээний мах 1 кг нь 6,000 төгрөгөөр, хоньны гулуунз 1 кг нь 7,000 төгрөгөөр худалдаалагдж байна. Удаа гулууз олж 7,000 төгрөг гэж байна. Жижиглэнгээр олж 8,500-аас 8,000 хооронд зарж байна гэдэг. Махны нь харьцангуй яг 1,000-аас 1,500 хооронд өсөөн удаа. Үхрийн мах нь 9,000 тавиан, тэмээний мах нь чүлэн 7,000, ястаан 6,000.
Иймэрхүү энэ голд хойно нөхөр тэмээ жижиглээд байгаа шүү дээ. Одоогоор адууны махныг урж ирэхгүй байна. Удаад махны гарцуул илүүг байна. Одоо мал одоо таргалч гисэн махны бөөнүүд гаагвууч гисэн. Одоо цаадууд дүүр махтай шүү дээ. Угаасаа цаашаад малын нүгхэн бол махны нүгээс л буу шүү дээ. Одоо мал цаад тараадаад малч чинь одоо малдан доошоо бид нэр алуулах доошоод махан эвхийг бодно. Доошоод малаа авахыг бодно. Дайвар толгой шид дотроож 5,000-тай байна. Тэр 8,000-тай байсан. Одоо 5,000-аар зарагч байна. Ukraine дотор бол килэн 3,000-аар зарагч байна. Луузаар авдан луузаар аваад жижиглэнгээр авдан жижиглэнгээр аваад хэрэгцээгээр нь авах юм комисчийг. Жижиглэн авдаг юм жижиглэн аваад луузаа авах юм луузаа аваад тэгэл. Айс одоо комисси худалд навч гайгүй л шүү дээ. Дулаан мөлөн болоо тэгж байгаа юм байна бас одоо гайгүй байна. Одоо нэг 85-аас тэгэл ер нь өөрөө дэсэл байна бодин нэрхээ. Эхэн нэг бас нэг тийм хавцал доош 65-аас өрөөл байна. Авахгүй юм бас уурхан л. Дөрөн гурван хаан бас нэг 65 гигал зогсдیں۔ Тэгэл доотлон тэгэл нэг 50 маягаар ороод. Тийм авалтын нь их муу байна энэ хөдөлж. Нэг 20 тохиолдсон нэг 78 хавар л үчсэн л байна. Өнөөдрийн байдлаар малын дундаж үн 165 мянган төгрөг буюу 30-аас 40 мянган төгрөгөөр жижиглэнгийн махны үн дундаж үн нь 7500 буюу 1000-аас 1500 төгрөгөөр хямдарчээ. Малын энэ хашийн тогтвортой нэг л ханштайхал байд юм шиг байна шүү дээ. Би одоо энэ нас гүйцнээр хонь гэж байна. 175 70 орчимд байд юм уу? 175-аас 80-50 хооронд л байд юм байна. Малын энэ хаш мах өгтөшийн махны нөөц зохион байгуулалт байдаг байх л да. Махны нөөц байдаг бол энэ хүмүүс чинь энэ малыг бид нэр тийм нэр авахгүй шүү дээ. Энд засаг төрийн бодлого бас ямар учиртай байд юм бол уг энэ махны нөөц гэдэг юмыг зөв зохион байгуулад намар нь хэмдэмтэй намар одоо энэ хойно чинь 80-тай 1000 тал байсан шүү дээ. Хөнснөөр өнгөрсөн жил намар одоо ичснээр би одоо юм хойно 4-5 хойно авсан 85 тал бэнд авч хөнсөндөө хэрэглэсэн шүү дээ. Одоо тэгээд нэг дахин чихэх юм да 2 дахин шахах болцсон юм байна. Одоо энэ би одоо хавраас нааш одоо 2-3 хойно авч байна. Одоо 100-аас дээш л аваад байна шүү дээ. Одоо харин 10,000 төгрөгөөр бүгдсэн л байгаа маань. Иргэдийн хэрэглээний 10 орчим хувийг дангаараа бүрдүүлэгч махан бүтээгдэхүүний үн 6 дугаар сар гарснаар 10-аас 25%-аар буурсан, махны үн буурсантай холбоотойгоор иргэдийн худалдан авалт нэмэгджээ. Дараагийн мэдээ. Хүн ам орон сууцны 2020 оны ээлжид тоолгын хүрээнд байшин орон сууцны тоолгыг 2019 онд өссөн хэмжээнд анхудаа зохион байгуулахаар болсон. Энэхүү тоолгын ажлын хүрээнд 19 сум багийн төр товчооны гишүүдэд өчигдөр онлайн сургалт зохион байгууллаа. Хүн ам орон сууцны 2020 оны ээлжид тоолгын хүрээнд байшин орон сууцны тоолгыг 2019 онд явуулахаар бэлтгэл ажлыг ханган ажиллаж байна. Аймгийн статистикийн хэлцээс хүн ам орон сууцны 2020 оны улсын тоолгын бүртгэлийн аргаар явуулах хураангуй мэдээллийг наривчлан төлөвлөгөөний дагуу сум багийнхаа бүх өрхөөдийн мэдээллийг цуглуулна. Хүн амын өрхийн мэдээллийн санд эцэслэл нь оруулах ажил амжилттай үргэлжилж байгаа бөгөөд аймгийн статистикийн хэлтээс 2019 онд Монгол улсад анхудаа зохион байгуулагдж байгаа байшин орон сууцны тоолгыг эхлүүлэх ажлын хүрээнд өчигдөр 19 сум багийн төр товчооны гишүүдтэй онлайн сургалт зохион байгууллаа. За Увс аймгийн хэмжээнд хүн ам орон сууцны 2020 оны бүртгэлийн аргаар зохион байгуулах одоо хүн амын өрхийн мэдээллийн санг цуглуулах баяжуулах ажил маань бол одоо амжилттай явагдаж байна. Сум багийн төр товчооны гишүүд маань бол одоо юуны аймгийн хэмжээнд 6 сарын 28-ны дотор бол одоо бүрэн гүйцэд хүн ам өрхийн мэдээллийн сангаа баяжуулж эцэлж эхний байдлаар бол дуусгах юм ажилтай байгаа. За энэ онд бид бүхэн бас 2 дахь том тоолгыг бас хамтдаа зохион байгуулахаар байгаа. Энэ маань бол байшин орон сууцны 2019 оны тоолго бол байгаа. За энэ тоолго маань бол одоо Монгол улсын хэмжээнд анх удаа хийгдэж байгаа. Тэр сууц талаас нь тий хичнээн одоо хэдэн онд баригдсан одоо ямар хийц загвараар хийгдсэн ямар материалаар хийгдсэн гэдэг энэ үзүүлэлтүүдийг бол одоо судлах зорилгоор энэ сан маань бол одоо мөн хаягийн мэдээллийн сан дээр суурьлагдсангаар аймгийн хэмжээнд Увс аймгийн хэмжээнд хичнээн одоо байшин байгаа хичнээн нийтийн орон сууц байгаа хичнээн гэр байгаа
хүн амьдарч байгаа нь одоо хичнээн байгаа. Энээс хүн амьдрахгүй байгаа нь одоо хэд байгаа юм бэ гэдэг одоо энэ тоолгыг фон талаас нь бол энэ тоолго бол зохион байгуулагдаж байгаа. За тэгээд одоо манай сум багийн төр төвчөөний гишүүд маань өнөө өглөө бол одоо онлайн сургалтаа зохион байгууллаа. Одоо багийн дарга нар маань нийгмийн ажилтнууд маань одоо тэр багийнхаа урьдчилсан бүртгэлийг бол одоо байшин орон сууцны тухайд бол хийж гүйцэтгэхээр байгаа. 7 сарын 22-ноос 8 сарын 7-ны хооронд аймгийн хэмжээнд 40 тоологч одоо бэлтгэгдээд одоо сонгон шалгаруулалт нь хийгдээд бэлтгэгдэж сургалтанд хамрагдсныхаа дараа бол тоолгыг бол одоо бүрэн дүр явуулах байгаа. За иргэд маань бол одоо бас яг хүн ам орон сууцны тоолгын хуулийн заасны дагуу ерөөсөө мэдээлэл үнэн зөв өгөх ёстой. Үнэн зөв бүрэн гүйцэд хариултаа бол өгөх ёстой. За тэр тоолгын ажилтнууд одоо манай баг сумын төр төвчөөний гишүүд одоо айл өрхүүдээр явж одоо нурцсан бүртгэл хийж гин те хүн ам өрхийн бүртгэлийн мэдээллийг шинчилж гин энэ ажлууд маань бол хийгдэж байгаа. За энэндээ одоо энэ хүмүүсээ бас саадгүй орон гэрлүүгээ нэвтрүүлж үнэн зөв мэдээлэл өгөх одоо ийм үндсэн хариуцлагыг бас хүлээсэн байгаа. Тэгээд иргэдээ бас одоо энэ хоёр том тоолгын ажил байна те хүн ам орон сууцны 2020 оны улсын тоолго, байшин орон сууцны 2019 оны тоолгуудаа бас идэвхтэй санаачлагтай мэдээлэл үнэн зөв өгч ажилласаа гэж одоо өгж оролцоосоо гэж одоо уриалж байна. Байшин орон сууцны тоолгыг багийн дарга нийгмийн ажилтнууд тухайн сум багтаа судалгаа хийж 6 дугаар сарын 24-ний дотор орон сууцны тоог төрлөөр нь хэдэн суудсан төхөн амьдарч байгааг нь цэг хатгалтаарн гарган хичнээн тоологч ямар хугацаанд ажиллах төлөвлөлтүүдийг тодорхойлох юм. Баруун бүсийн байшин орон сууцны тооллого 2019 сургагч багш нар Ховд аймагт 7 дугаар сарын 1-ээс эхлэн 3 өдрийн сургалтанд хамрагдж ирээд сонгогдсон тоологч нарт сургалтыг зохион байгуулж тоолгын мэдээллийг цуглуулах дэлгэрэнгүй сургалт зохион байгуулах юм. Манай аймагт байшин орон сууцны тооллого 7 дугаар сараас эхлэн иргэд тоолгын хуулинд заасны дагуу мэдээллийн үнэн зөвшөөрхөө өгөх аймаг сум багийн төр төвчөнд томилогдсон ажилтнууд хариуцлагатай ажиллах нь чухал юм а.